Эрхэм сонсогч та бүхэндээ оройн мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын амжил радио 88.3-аас 7 хоногийн даваагаас Баасан гарагийн 19 цагаас хүргэж байгаа үзэл бодлон цэгцтэй үг яриа оновчтой оройтой 2-2-5 нэвтрүүлгийн 2025 оны 6 сарын 12-ны пүрэв гарагийн дугаар шууд хүрэхэд бэлэн болоод байна. За, студид хөтлөгч Чанцаа Амын найруулагчаар Ундрах нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Полипорт 800 поли хүчил мөн сурагч бүр технологи хос хэл хүмүүжил Индра кибер сургууль хамтран ажиллаж байна. Тооны ангийнхандаа өдрийн мэндийг хүргэе. За, бүгдэнд нь өчийн мэндийг хүргэе. Бороотой өдрийн мэнд ээ. Аа, бро гэж нэг. Бро. Манай бороотой өдрийн мэнд. Одоо бро ороод. Гэхдээ их ч юу баруун тийшээ ороогүй байна гэж байна. Тийм үү? Би сая гарахад нэг хэсэг таарчлаа. Тийм. Аа, та гарахад орж ирсэн үү тийм? Бороонд орсон шүү. Норсон шүү. Тийм үү. Би бас норох байсан юм. Норж чадсангүй. Би норсон. Жохон. Жохон ямар уйлж мойлаа. Хан наалж зогсож байгаа. Нурж унж унаад. Энэ байгууллагын гадаа жохон гэвч байгаа. Аа, нэг юм орилоод ориг хүүхэн орилоодсан та байсан юм. Тий, тэр нь би шүү. За, өнөөдөр бол түргэн хэллэг хэлдэг өдөр. Хоёр холбогдсон сонсогч маань тухайн багтаа нэр өгөн зам өөрийнхөө хочийг хэлж орж ирнэ. За, радиод холбогдохдоо утасныхаа спикер чихэвчийг унтраагаад радиог унтраагаад холбогдоод удаж байгаа шүү. Энэ ээлжийн амралт өгөхөөр нөгөө хэл ам ээдрээд гэдэг шиг өнөөдөр ер нь жоохон ээдэрч нөгөө цэргээс халагдах дөхөөд гэдэг шиг тий. Хоног тоолон тоолон хэл маань ээдрээд явах үед. За, эхний сонсогчийг би юу байна уу? Байна. Орой мэнд. Орой мэнд. Бороотой үдшийн мэнд ээ. Яа, бороотой үдшийн мэнд. Их чи норж амж уу? Норсон норс. Аа, за. Нороос зөндөө норлоо шүү. Аа, романтик хүмүүс юм а та хоёр ч ирсэн. За, Чанцаагийн багт орсон бэлэн үү? Манай аам их хэд хэдэн хурцсан бэлдсэн гэж шүү өөртөө. Яана вэ, яана вэ, яана вэ? Хэл хугалаа хаячуу. Зүгээр зангилдаа тавьчих. За, сонсоорой. Алагч үхэр ардаан эргэж. Алагч үхэр ардаа эргэж. Аха, эргэж. За. Араач 13 7, далаач 13 7. Тэ юу ч за. Би сонссонгүй. Баахан долооцоо. Ардаа эргэж. Алагч үхэр ардаа эргэж. Ардаа эргэж. Араач 13 7, далаач 13 7. Аа, за, алагч үхэр ардаа эргэж араач 13 7, далаач 13 7. Оо, яг үнэ. 73 7 байхгүй шүү. За, бэлэн үү? За, баярлалаа. За. Алагч үхэр юу лээ? Ардаа алагч үхэр ардаа эргэн эргэж эргэж араач араач 13 7, далаач 13 7. Аа. Зөв. Алаг үхэр ардаа алагч үхэр алагч үхэр ардаа эргэж араа 13 7, далаа 13 7, алагч үхэр ардаа эргэж араа 13 7, далаа 13 7. Эвгүй өвөр ороод байна. Алагч үхэр ардаа эргэж араа 13 7, далаа 13 7, ямар эвгүй юм бэ? Араач 13 7, далаач 13 7. Араач 13 7, далаач 13 7. Өө, зөв. Яа, бас хэцүү юмны ард гарлаа шүү. Тэглээ. Хэцүү байна, хэцүү байна. Йоо, хэлээ бороод. Зүгээр. За, оройн сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. Оройн сайхан өнгөрүүлээрэй. За. За. За, одоо долоолго. Ямар хэцүү юм бэ. За. Алагч үхэр ардаан эргэж араач 13 7 далаач 13 7, алагч үхэр ардаан эргэж араач 13 7 далаач 13 14 7 гэж. 13 7 13 13 байгаа шүү дээ, тийм. Алагч үхэр ардаан эргэж ада алагч үхэр ардаан эргэж дараач 10. Аа, энэ араа гэж байгаа шүү дээ, тийм. Алагч үхэр ардаан эргэж араач 13 7 далаач 13 7, алагч үхэр ардаан эргэж араач 13 7 далаач 13 7. Йоо. Яг Энэ аа чинь дээ шиг уншигдаад сая. За, дараагийн сонсогч байна. Байна уу? Орой минь. Орой минь хэн холбогдсон бэ? SS. SS гэсэн үү? S S. 2 S. Аа, ойлгосон. Гоё гоё л SS залуу байх нь. Бүсгүй. За, А за мөн тий. А за. За, хамгийн багт орсон бэлэн үү? Бэлээ. Тарагны тахир халбага. Тарагны тахир халбага. Тарваганы махир хавирга. Тарваганы махир хавирга. За, тэг болсон. Тарагны махир халбага, тарваганы махир хавирга. Тарагны махир халбага, Тахир тарваганы тахир тахир халбага, тарваганы махир хавирга. Өө зөв. Тарагны махир халбага. Биш, тэр нь тахир. Тахир Аа, зөв. тэрийг холиод ах шиг байна. Тэгээд тарваганы тахир. Хавирга. Тэр нь махир. Махир. Аха. Тарганы махир халбага. Тэр нь тахир ихөө. Тахир халбага. Аха. Тарганы тахир хавирга. Тэр нь махир юм уу? Тарганы махир халбага. Биш. Тэр нь тахир юм аа. Тахир халбага. Тарганы тахир. Тэр нь махир юм. Холиод байна, холиод. Тарганы тахир халбага, тарваганы махир хавирга. Махир хавирга. Аа. Яг холиод байна голыг. За. За. За, албан баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За. За, тарганы тахир халбага, тарганы махир халбага, оо хавирга. Тарганы тахир халбага, тарваганы халбага гэсэн үг. Тарганы тахир халбага, тарваганы махир хавирга, тарганы тахир халбага, тарваганы махир хавирга. Тарганы тахир халбага, тарваганы махир хавирга. Аа, яг зөв. Энэ хоёрын л хооронд нь сайхан холж хутгаад явжлаа да. Сонсоход бол их сайхан хөгжилтэй л байлаа. Тэр нь махир, тэр нь тахир гэсэн алдаа. За, хоёулаа хамтрагчдаа танилцуулаад үргэлжлүүлье. За, нэвтрүүлгийн хамтран үйлчлэгчээр Poly Forte 800 Poly өгчлийг танилцуулъя. Үгүй, энэ их амар ид байгаа. Оо, яг зөв. За, Poly Forte-г бид ихэвчлэн жирэмсэн эмэгтэйчүүд хэрэглэхийг зөвлөдөг. Гэвч яг хүүхэдтэй болохыг хүсдэг гэр бүлүүд хэрэглэх хэрэгтэй байх нь. За, амьдралын яг энэ чухал үедээ B витамин, D3 витамин, йодын эрдэс бодисыг зохион хэмжээгээр хангах нь маш онцгой болчихож байгаа, чухал болчихож байгаа. За, жирэмсэн болон хөхүүл үед энэ бүгдийг хангахын тулд олон төрлийн тэнцвэртэй хооллолт, эрүүл амьдралын хэм маягт онцгой анхаарал хандуулах хэрэгтэй болж байгаа юм аа. За, Polyforte-г хэзээ хэр удаан уух ёстой вэ гэхээр жирэмслэлтийн бэлтгэлийг оновчтой болгохын тулд гэр бүл төлөвлөж эхлэхдээ л энэ Polyforte-г хэрэглэхийг зөвлөдөг юм байна. За, Polyforte 800 энэ чинь ямар юм гэсэн байлаа гэж? Миллиг юу гэсэн байлаа? За, ямар ч поли тийм микрограмм гэсэн байх. Полийн хүчил агуулдаг. За, энэ нь витамин B9-ийг хурдан бөгөөд найдвартай хуримтлуулахад тусалдаг юм байлээ. За, тэгээ жирэмсэн үеийн полийн хүчил витамин D3, витамин B12, йодын өсөн нэмэгдсэн одоо хэрэгцээг хангахын тулд жирэмсний 12 дахь 7 хоногийн дуустал энэхүү шахмалыг хэрэглэхийг зөвлөдөг байна. Тэгэхээр жирэмсний 13 дахь 7 хоногоос хойш хугацаанд ч гэсэн та полийг хэрэглэх хэрэгтэй. Эдгээр шим тэжээлийн хэрэгцээг хангаад явж болно гэсэн. За, хөхөөр хооллож буй нярай хүүхэд зөвхөн ээжийн сүхээр л одоо шим тэжээл авч байгаа учраас полифортыг хөхөөр хооллохоо болих хүртэл хэрэглэх. Авч явахад бол үнэхээр авсаархан юм билээ шүү. Гоожиж моожихгүй. Тийм, асгарч маш цүнхэндээ одоо би чи яг цүнхэндээ авч яваад байгаа ерөөсөө асгарч масгарч гоожиж байгаа юм байхгүй, аюу амар юм бэл. За, поли хүчлээ жирэмсний витамин гэж хэлэгддэг байх нь. За, мөн поли хүчлийн хангамж хангалттай байхын давуу тал нь юм гэхлээр дархлаа тогтолцооны үйл ажиллагаа зөв явуулахад идэвхтэй оролцдог байх нь. За, тэгээ поли хүчлэр баялаг хүнс нь юу гэдэг гэсэн чинь нөө юу гэдэг юм бэлээ шин. Навчит ногоонууд, буузай, брокколи, салатны навч гэх мэт полигоор баялаг байдаг юм байна. За, Б витамин B12-ыг дэмжигч витамин байх нь, витамин D3 буюу за D3-ыг бол бид нар одоо нарнаас бараг л авч чадах болж байгаа шүү дээ, тийм ээ. За, йод, эрдэс бодис гэх мэтчилэн юм агуулдаг байх нэ. За, давуу тал нь лактоз, фруктоз, завуулаг, будаг шүдээс хамт оруулагч, нано жижиг хэсэг амьтны гаралтай бодис агуулаагүй. За, тэгээ савлагаанд гаа шиг сэгсрээд дарахад зориулагдсан. Эндээ дараа л болох. Нэг нэгээр. Тийм, амар юм байлаа ерөөсөө. За, хаагуур худалдаалагдаж байгаа вэ? А фарма, сүлжээ, эмийн сан болон бусад бүх эмийн сангуудаар борлуулагдаж байгаа юм байна. Холбогдох утасны дугаар нь 77 тэгдэг 81 66, 77 тэгдэг 81 66 гэсэн дугаар байна. Social хаяг нь болохоор NG United Farm гэдээ хайхаар гараад ирэх нэ. Баярлалаа, хамтран ажилласан Полифорте 800 поли өчлээлээ. Баярлалаа. За, эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30. Дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна. Орой минь. Аа, орой минь. Сонцогоо. Тийм байна. За, ах Чанзаагийн багт орсон. Ямар нэр өгөх вэ? Мөнгөн бороо. Мөнгөн бороо ороод байна. Аа, яа яа. Мөнгөн бороо. Мөнгөөр бороо ороогүй үсттэй энэ ч байгаа да. Барилга дотор байж байгаа хооронд мөнгө асгарчаагүй үсттэй. Чи дуудаарай. Манай дасгараад байна. Аа, яа яа. За, бэлэн ах. Бэлэн. За, амжилт. За, халуун бор согоо. Халуун бор. Халуун бор согоо. Халуун хар тогоо. Халуун хар тогоо. Бүлээн тэр ногоо. Бүлээн тэр ногоо. Тэр ногоо. Аха. Халуун бор согоо, халуун хар тогоо, бүлээн тэр ногоо. Халуун хар бор халуун халуун бор согоо шүү хаа. Халуун бор согоо. Халуун халуун хар тогоо. Халуун хар тогоо. Хадам хар халуун хар тогоо, бүлээн тэр ногоо. Халуун хар тогоо, бүлээн тэр ногоо. Бүлээн тэр ногоо. За, амжилт. За. Халуун бор согоо. Зөв. Халуун хар тогоо. Өөч. Бүлээн. Бүлээн тэр Ногоо. Ногоо юм байна. Оо. Нохой бүлээн тэр нохой. Халуун бор согоо, халуун хар тогоо, бүлээн тэр нохой. Халуун хар Дууны хэсэг. Халуун бор согоо, хар халуун тогоо, бүлээн Бүлээн бор ногоо. Бүлээн тэр ногоо. Халуун бор согоо, Ахыг албаар халуун хар тогоо, бүлээн тэр ногоо. Зөв. Халуун бор согоо, халуун бор согоо, халуун хар тогоо, бүлээн тэр ногоо. Ва. Яа, гоё. Бараг өглөөд байгаа юм шүү те. Тэр ногоо. Халуун тэр ногоо. Өглөөд их гоё болох юм Тийм ээ. За мундаг хэллээ ахаа, баярлалаа. За оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За. Халуун бор согоо халуун хар тогоо бүлээн тэр ногоо. Айгуу сүртэй юм те. Сүртэй. Тэр ногоо гэдэг ямар гоё хэлдэг юм байх бүр. Ногоо гэж юм гээд. Үгүй би Өглөөл их гоё арай юм өөрөөр байна. хэлсэн. Та нэг өглөөд үздэг. Дуурайхгүй хаа. Дуурайж хэлж чадахгүй хаа баахыг. Халуун бор согоо халуун тэр удлаа. Халуун бор согоо халуун тэр хар тогоо бүлээн тэр ногоо. Халуун бор Дууны халуун шөнөө мартлаа гэж үздэг гэдэг шиг. Тийм байна. За хэлээрэй. Халуун бор согоо халуун хар тогоо бүлээн тэр ногоо, халуун бор согоо халуун хар тогоо бүлээн тэр ногоо, халуун бор согоо халуун бор тогоо халуун Халуун бор согоо халуун хар тогоо бүлээн тэр ногоо. <laughs> Миний бүлээн нулимс гэж байгаа юм шиг сонсогдож би ногоор харснаа бүлээхэн ногоо минь. Сайн ноо гэж. Энэ хаашаа тогоон дотор байгаа хоол юм шиг байна те. Тийм мэдэхгүй. <laughs> За дараагийн сонсогч. Байна уу? Аа байна. Орой минь. Орой минь хий холбогдсон бэ? Орой минь. Бибэ. Бибэ гэсэн үү? Аха. Хөөе, за сайн уу бибэ? Бибэ багтаа нэрийг өөр. Сая мөнгөн бороо явах шиг боллоо. Аа. Би Юу гэсэн? Зэс Эрдэнэ. Аха. За Зэс Эрдэнэ. Спикер чихэвчээр яриад байна уу хөө? Үгүй. Аа за. Анх удаа л холбогдсон. Оо за. Зэс Эрдэнэ гэсэн үү тий? Зэс Эрдэнэ. Аа за. За манай <laughs> бибэ дээр бас их л хөөрхөн юм таарлаа да. Бэлэн үү? Бэлэн. За. Ийм сайхан гөлгөр, гөлжгөр, гөлдгөр, балдгар, хотгор, гүдгэр, хонхор, хүнхэр, газрыг гөлгөр, гөлжгөр, гөлдгөр, балдгар, хотгор, гүдгэр, хонхор, гүдгэр, хүнхэр газар биш гээд гэдэг хүртэл уншуулъя та. Цаашаа үргэлжлэх юм байлаа шүү хөө. Цээжилсэн те. Юу ч ойлгоогүй ангаас. Хоёулаа 51 хэлээд үзье. Ийм сайхан Ийм сайхан гөлгөр гөлгөр болохоор балтгар гөлгөр гөлжгөр гөлдгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар гөлтгөр балтгар хонхор хонхор хотгор хотгор гүдгэр гүдгэр хонхор хүнхэр хонхор хүнхэр газрыг гээд дахиад хэлэх юм байлээ. Гөлгөр гөлжгөр хот юу гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар биш гээд хүртэл нийлүүлж. Энэ чинь цаашаа нэлээ үргэлжлэх юм байна. Аа. За. За бэлэн. Бэлэн бэлэн. За амжилт. За туслана. Ийм сайхан гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар балтгар хонхор хотгор гүдгэр газар хонхор гүдгэр хонхор гүд хонхор хүнхэр газар хүнхэр юм уу? Аа хүнхэр. Ийм сайхан за ийм сайхан гөлгөр гөлчгөр гөлтгөр гөлгөр гөлтгөр гөлгөр гөлчгөр гөлтгөр гөлтгөр ийм сайхан хонхор юу гөлгөр гөлчгөр гөлтрөг гөлтгөр болсныг сонсоход айгүй амархан мөртлөө Нэг гөлөг гэж гөлөг мөн гөлөг. За одоо чадлаа. За. Ийм сайхан хонхор за ийм сайхан гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгаар гөлтгөр хотгор гүдгэр хотгор гүдгэр хүнхэр хонхор хүнхэр за ёстой ууш. Йоо. Энэ чинь бүр цаашгаа үргэлжилж байгаа. Би сая талыг хэлүүлсэн шүү. Харин яг тийж давтаад давтаад яваад байдаг тий. Тийм. Тэгэхгүй бол ёстой нэг бүтэн хэлвэл хоёулаа өнөөдөр жингөө хэлж дуусахааргүй болох юм байна. Боо юм болох юм байна. На газрын учрыг өөрсдөө ол гэж. За холбогдсонд баярлалаа. Ёстой гоё уншлаа. За амыг ч бол бүтнээр уншчих юм аа та. А бүтнээрээ байна уу те? Энэ гэхдээ бүтнээрээ орчихсон байх шиг байна харин. Үзье. Ийм сайхан гүлгэр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор гүдгэр газар хонхор хүнхэр газрыг гүлгэр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар биш гээд өөр ямар янзын гүлгэр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хүнхэр хонхор хүнхэр газрыг гүлгэр гөлчгөр гөлтгөр балтгар хонхор гүдгэр хонхор хүнхэр газар гэх юм бэ? Чи та хичнээн хэллээ шүү дээ. Хичнээн хонхор хүнхэр байгаад байгаа юм бэ? За байж. Та тэр гүдгэр гэдэг дээр л жоохон алдаад шиг байна. Хотгор гүдгэр гэдэг. Ааха. Бусд нь бол лаг явж. Ийм сайхан гүлгэр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гүлгэр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар биш гээд өөр ямар янзын гүлгэр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гүлгэр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар гэх юм бэ? Яг зөв яа. Йоо ёо энд ухаан алдаж явах юм байна. Одоо дүү хэлээд нэг үст. Хоёроод унаж босч ирэх юм байна шүү. За. Ийм сайхан гүлгэр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гүлгэр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар биш гээд өөр ямар янзын гүлгэр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гүлгэр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар гэх юм бэ. Йоо. Тийм байгаас тэ. Жин хасагдлаа шиг чи. Энийг хөлс удаан хэлвэл яг хэд хэд унах. Манай нэг амьсгаагаа тэр хэлээд үстэй манай хэд нэг амьсгаар хэлж болохгүй хаа. Би сая яг энэ хотгор доотлын хотгор дээр ирээл амьсгад өгч гэдэг чи. За байж би хаана амьсгаад өгч юм үзээд хэзээ. Нэг амьсгаар. Тий нэг амьсгаар. За хоёул нэг амьсгаар босч. За. Ийм сайхан гүлгэр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор газар газрыг гүлгэр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар биш гээд өөр ямар янзын гүлгэр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гүлгэр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар гэх юм бэ. За их өрсөө болж. За. За. Ийм сайхан гүлгэр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гүлгэр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар биш гээд өөр ямар янзын гүлгэр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гүлгэр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор Сүүлдээ газар гэх юм. Ийм дөрвийн хэллэг одоо хэн зохиогоод идэм бэ? Аллаа шүү дээ үнэ. Харин бүр цаашаа харж үгүй юм биш үү? Яа, нэг хэлээл ухаалж унаад босч ирээл ахиж нэг хэлээл ухаалал нэг цагаан хушиг л гуслаа шүү дээ. Йоо, эстэ нээрээ айхтар урт юм бэ яасан. Тийм байна. За одоо үргэлжлэн дараагийн хүнээр хэлүүлье. За эфирийн шууд татаас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. За дараагийн сонсогчийг авъя. Байна уу? Байна уу? Юху би ороод ирлээ. За юху га ийм сайхан гүлгэр гэдэг аа. Йой. За. Цагийн багт орсон. За. Бэлэн үү? Бэлэн. За амжилт. Хэрмэн дээр унсан хярууг. Хэрмэн дээр унсан хярууг. Хэрээ ирээд хөлөөрөө суугаад. Хэрээ ирээд хөлөөрөө суугаад. Хилээрээ долоохыг үзв өө. Хилээрээ долоохыг үзв өө. Хэрмэн дээр унсан хярууг хэрээ ирээд хөлөөрөө суугаад хилээрээ долоохыг үзв өө. Хэрмэн дээр унсан хярууг хэрээ ирээд суугаад хилээрээ долоохыг хөлөөрөө суугаад хэрээ ирээд хөлөөрөө суугаад гэх юм. Хилээрээ долоохыг үзв өө. Оо ёо ямар аймар юм бэ за. За амжилт. Хэрмэн дээр унсан хярууг хэрээ ирээд хөлөөрөө суугаад хилээрээ долоохыг үзв үү? Хэрмэн дээр унсан хярууг хэрээ ирээд хөлөөрөө суугаад хилээрээ долоохыг үзв үү? Хэрмэн дээр унсан хярууг хэрээ ирээд хөлөөрөө суугаад хилээрээ долоохыг үзв үү? Ёо, ёстой аймар уйс. Секунд дуусаагүй ах чи өөрөө өөрийгөө баясгаал тэл. Дахиад уншина шүү дээ гэж. Оо дахиад унших уу? Секунд дуусаа уншина шүү. Аа, хэрмэн дээр унсан хярууг хэрээ ирээд хөлөөрөө суугаад хилээрээ долоохыг үзв үү? Хилээрээ суухгүй хөлөөрөө суух шиг хөө. За чи хилээрээ ерөөсөө хэрээ ирсэн хилээ гаргасан. За одоо сууч. Аа, одоо хөлөөрөө долоонаа. Үзэлнэ. Хилээрээ цэвэрлж мэрлээд байгаа шүү дээ суудлаа. Тийм юм шиг байна шүү дээ. Тэнгүүтээ бол алахгүй бас. Бас суудал муудлаа засахгүй бол болдгоо нөхөр байх нь. Оо, минутанд дуустал нь уншихыг мэдсэнгүй ш. Би шууд 3 уншаад яа, би ямар аймар юм бэ? Алчлаа л гэдэг энэ өөрөө Би шуугуулчлаа л гэдэг. Би өөрөөсөө алчлаа штэ алан алан гэсэн чинь байхгүй. Алсангүй алуулчлаа. Сүүлдээ хилээр нь суулгачлаа. Лаг л хэлээ шүү. Минутанд дуусахаас өмнө гэдгийг мэдээгүй л. Мундаг байсан. Яг зүгээр хилээрээ суулгасныг эс тооцвол. Давгүй. Оноо манай өфөх. Оноо энэ дээр хараа оноо юу яадаг штэ хөө өгдөггүй штэ. Ерөөсөө өгдөггүй. Ёстой мундаг байлаа. Тэгээд болоо. За баярлалаа. За ариг сайхан өнгөрүүлээрэй. За. За. Бас онооны хэрүүл хийгээс те. Би түрүүний хөлөр гөлчөрөөс хойш хэл жоох хэцүү налгасчих уу гэхгүй. Хилээрээ суугаад хөлөөрөө долоо штэ гэнэ. За хэрмэн дээр унсан хярууг хэрээ ирээд хөлөөрөө суугаад хилээрээ долоохыг үзв. Хэрмэн дээр унсан. Хэрмэн дээр унсан хяруу хэрээ ирээд хөлөөрөө суугаад хэлээрээ долоохыг үзв хэрмэн дээр унсан хярууг Өө, яагаад энэ санаа хэрмэн дээр унсан хярууг хэрээ ирээд хөлөөрөө суугаад хэлээрээ долоохыг үзв хэрмэн дээр ирсэн хэрмэн дээр унсан би түрүүний хэрмэн дээр юм ирээд түрүүний нэг баахан хэлээ хол юу уншлаа, тэр хүнхэр хонхроос ирсэн гар травматай болсон. Хэрмэн дээр унсан хярууг хэрээ ирээд хөлөөрөө суугаад хэлээрээ долоохыг үзв. Хэрмэн дээр унсан хярууг хэрээ ирээд хөлөөрөө суугаад хэлээрээ долоохыг үзв. Тун давгүй шүү. Ингээд дүүн харьчихууд. Яа, харин тийм ээ. Ингэсгээд шантард юм уу? За, эфирийн шууд 77 77 38 83 77 77 88 30 дугаараар таны өмнө нээлттэй байна. За, хэлээ долоогоороо манайх ер нь дагаад хэлэх ёстой юм байгаа шүү. Тийм. Нэг хэсэгтээ л хүнтэй ярьж чадахгүй шүү. За, тэгээ шар шувуун дээр бид тэр чи дорооцолтоо. Тийм шүү дээ. Айгүй хэцүү болоо сууж. Яаж чад өнөөдөр яаж ярина? <laughs> Ярина да ярина. Зя, дараагийн сонсогч. Байна уу? Оо, байна уу? Оо, байна одоо. Байна уу? Яаж вэ? Байна уу? Байна орой минь. Орой минь. Хэн холбогдсон бэ? Холбогдох гэж ёстой дээр махаа идэх юм аа. Аа, за. Айгүй гомдонгоо. Гомдонгоо байна. Хэн холбогдсон? Хочоо хэлээрэй. Шөнийн залуу. Шөнийн залуу. Аа. Шинээгийн залуу. Шөнийн залуу. Шүн. <laughs> За, шинийн залуу. Хэлнэ үү? Шөнийн залуу. За, одоо сонсон шүү дээ. За, түрүүнийхээ одоо үлдэгдлийг хэлж дуусгана шүү дээ хэдүүлээ. Үлдэгдлийг Үлдсэн сая залгаж шүү дээ. Тэ. За. За, одоо хэлж өгнө сонсоорой. За. Өөр ямар янзын гөлгөр, гөлчгөр, гөлдгөр, балтгар, хотгор, гүдгэр, хонхор, хүнхэр газрыг гөлгөр, гөлчгөр, гөлдгөр, балтгар, хотгор, гүдгэр, хонхор, хүнхэр газар гэх юм бэ? Цээжсэн тий ах. Манай ч ганц сонсоол цээж. Шөнийн залуу штэ. За, хоёулаа дагаад хэлээд үзэх үү. За. За, өөр ямар янзын Өөр ямар янзын гөлгөр, гөлчгөр, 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 гөлдгөр, балтгар, гөлтгөр балтгар, хотгор, гүдгэр, хотгор гүдгэр, хонхор, хүнхэр хонхор хүнхэр газрыг одоо тэгэл давтаад хэлчин түрүүний ингээ. Гөлгөр, гөлчгөр, гөлдгөр, балтгар, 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 яас хотгор, гүдгэр, хонхор, хүнхэр газар гэх юм бэ. Цонцор цонцор. За, одоо цонцраач хамаагүй хэлнэ. Чадна чадна. За, бэлэн үү? Туслана шүү. За. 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 Өөр Өөр ямар янзын өөр ямар янзын гөлгөр гөлчхөр гөлгөр гөлчхөр гөлтгөр балтгар гөлтгөр балтгар хотгор гүдгэр хэн нь унших гээд байгаа юм бэ? Хотгор гүдгэр хонхор хүнхэр хонхор хүнхэр газрыг газрыг гөлгөр гөлчхөр гөлгөр гөлчхөр балтгар хотгор балтгар холтгор Ой ой дуу дууч. Балтгар хотгор хонхор хүнхэр газар гэх юм бэ. Газрыг ямар газар гэх юм бэ? Ямар газар базар гэсэн үг байхгүй. Сайхан зохиож байна. За, одоо юу шууд толгойд орчихсон шууд хэлчих. Одоо хамаагүй цээжилснээ хамаагүй цээжилснээ шууд хэлчих. Эхлээд юу лээ? Өөр. Өөр гөлтгөр гөлчгөр галтгар гөлтгөр вонцгор гэдгийг ямар За. Тэгээ гөлчгөр гөлчгөр газрыг ямар гөлчгөр газар гэх юм бэ? Ёстой арай зохиолоо дөө цааш. Гоё гоё хэллээ гоё. Янз хэллээ. Тийм гөлчгөр газрыг хэлж байгаа үстэй. Тийм байна хэлж байна. Түгтрэхгүй гол түгтрэхгүй хэлэх. Түгтрэхгүй хэлж байгаа үстэй. Ямар Зохиогооч чамаагүй түгтрэхгүй хэлэх нь зүг байхгүй юу? Болж байна. Ингэж хэлвэл. Зохиогооч яа тий. Тий зөв. Ёстой мундаг хэллээ. Гөлгөр гөлчгөр хонхор гүдгэр цүдгэр мүдгэр ороод ирвүү яав. Гөлчгөрийг яасан хонхор гөлчгөр гүндгэр хонхор вэ? Ямар сонин газар вэ гэж. Гоё байлаа гоё. 10 оноо 10 оноо. Үгүй 10-аар нүгч. Болж гин болж гин. Болж байгаа үстэй. Болж гин болж гин. 10 байтугай 100 өгсөн ч яах. Солилцоочлаа. Турааж байгаа үстэй би тураадаг гэж хэлсэн шүү дээ. Энэ тураадаг түргээ хэлдэг байгаа юм. За оройг сайхан өнгөрүүлээрэй холбогдсонд баярлалаа. За баярлалаа. Ёстой нэг арай 7 хоног залгарлаа. Одоо л сая л. Өө за болжээ болж холбогдчихлоо ямар ч байсан. Одоо бүр ажлаа хаяад залгаад бүр байхгүй шүү. Кот тэр сэтгэлийн үнэлье мундаг байлаа. 150 оноо өглөө. За. За. Йой. 100 байлгүй дээ. Тийм. За, оройг сайхан 1500 өгчлөө. За баяртай. За баярлалаа. За баярлалаа. Угаасаа оноогүй гэж. Ардаас нь оноо өгдөг юм аа. Энэ нэвтрүүлэг дээр чинь. 1500 сая 500 өгсөн чи яах вэ гэж. За одоо энийг хэлээд яах вэ тийм ээ. Түрүүн бахан бүтнээр нь хэлсэн юм За одоо хүмүүс өөж байгаа хөө тэгвэл. Хоёлаа хамтран ажиллагчаа танилцуулъя. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар сурагч бүрт технологи хос хэл хүмүүжил Индра Гебер сургуулийг танилцуулъя. За Индра Гебер сургууль нь 2018 оноос эхлэн боловсролын салбарт үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн анх график дизайн болон програм хангамжийн мэргэжлийн сургууль тоологдох төвөөр үйл ажиллагаагаа эхлүүлж ирсэн байдаг байна. За харин одоо Индра Гебер нь үйл ажиллагаагаа өргөжүүлээд ахлах болон бүрэн дунд боловсролын сургууль болон хөгжиж техник технологийн шинэ эрэнд нийцсэн мэдлэг чадвартай залуу үеийг бэлтгэн Монголын хөгжлийн үндэс суурийг тавих гэж бас хичээж байгаа ахнэ. За 2025 оны хичээлийн жилд Яармагийн Белмонто хотхонд байрлах шинэ салбартаа элсэлт аваад эхэлсэн байгаа. Кембрижийн хөтөлбөртөөс гадна хүүхдийн сэтгэл зүй болон нийгмийн сэтгэл зүйн ёс зүйн талаас СЭЛ хөтөлбөртэй байна. За тэгээ программист, дижитал маркетинг, график дизайны мэргэсэн чадвартай. За бас мэргэжлээ нотолсон Harvard Meta Google-ийн хос сертификаттай болно. Тэгээд мөн iMac төхөөрөмжөөр тонологдсон орчин үеийн лаборатори, AR, VR лаборатори ирээдүйн технологиг өдөр тутмын хичээлдээ нэвтрүүлээд ингээд явах нэ. Яг үнэн. За мөн балетын танхим бассейн, спорт зал за 30 гаруй дугуйлан байгаа юм байна. Секц хүүхдийн аюул сонирхлыг цогц хөгжүүлэх орчинтой. За эдгээр нь бүгд таны хүүхдийн бие сэтгэл, оюуны цогц хөгжилд зориулагдсан орчин үеийн боловсролын шийдлэр бүрэн тохижуулсан байгаа ах нэ. За өмнөх жилийн эсэгч нарын гэрээ сунгалтад нь бүр 90% та байгаа учраас хэр чанартай сургууль вэ гэдгээс нь эндээс харагдах байх тийм ээ. Холбогдох утасны дугаар нь 72 77 30 30 72 77 30 30 гэсэн дугаар байна. Баярлалаа хамтран ажилласан сурагч бүр технологи хос хэл хүмүүжил Индра Гебер сургууль байлаа. Баярлалаа. За эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Энэ цаваа, татаа, дэлгэн гатаад, унаж тусаа тэрүүгээр нэг юм болж байгаа шиг байна. Манайхны илүү хөшгөө л шиг. Байна уу? Аа, оройн мэнд хоёр. Оройн мэнд холбогдсон бай. Борооны эзэн байна өө. Борооны эзэн. Аа, манай борооны эзэн ч өнөөдөр бороо оруулчлаа шүү. Тэглээ. Аа, аянгүй ичингүүрч шүү дээ. За Чанцаагийн багт орсон бэл нэ. За бэлээ. За амжилт. За эндээс харж байгаад сонгож уншуулнаа. За ширмэн тогоо. За юу дуугараад байна вэ? Автобус, автобус. Би автобусын дотор явж. Аа за. За автобусын дотор өстө гоё хэлэх байхаа. За сонсоорой. Ширмэн тогоо. За. Ширмэн ширдэг. За. Ширэн богц. Ширмэн тогоо. Ширмэн ширдэг. За. Ширэн богц. За. Шилэн бөгж. И. Ээ, ийсээд байх юм байхгүй. Саяны гүлгэр гүлгэр балтгараас л дээр. Тий. Ширмэн тогоо ширмэн ширдэг ширэн богц шилэн бөгж. Гүлгэр богцоор чи харин дээр юм шүү. Биш, тэр чи шал өөр. Тэр чи манай багийн хоолой авч. За бэлэн үү? Ширмэн тогоо ширмэл ширдэг ширэн богц шилэн бөгж. Ширмэн тогоо ширмэн ширдэг ширмэн Ширмэл ширдэг. Ширмэн ширдэг. Ширмэн богц. Богц ширмэн бөгж. Ширмэн бөгж. За зөв. За хэлээр. Одоо ширмээрээ бүгч ийн үү яна амаагүй. За. Ширмэн тогоо эхлээрэй. Ширмэн тогоо ширмэн ширдэг. Ааха. Ширмэн богц шилэн бөгж. Оо зөв штэ. Ширмэн тогоо ширмэн ширдэг. Шилэн ширмэн богц. Ширэн богц. Ширмэн биш. Ширэн богц. Богц ширэн юм байна. Оо зөв. Өөрийгөө шолонгуур хэлээд байна. Тэр үг яаж явах вэ? За. Энэ юу юм бэ наа? Энэ бөөрийн хэлтэй хүнд болоод ерөнхийдөө энэ Өөрөө сая түрүүн зүгээр байсан ш. Сая л бөөрийнхөө болчих шиг боллоо. Холбогдохдоо их зүгээр ярьж ирсэн шүү дээ. За одоо хэлээрэй. Ширмэн Ширмэн тогоо. Ширмэн ширдэг ширмэн ширмэн богц. Оо зөв. Оо зөв. Ер нь бол бүгд ширмэн шүү дээ. Манай хүний хувьд бол ширмэн тогоо, ширмэн ширдэг, ширмэн богц гол нь төгсгөлд нь ширмэн бөгж болчоод байгаа байхгүй. Энэ ерөөсөө Харин тэгээд уул нь бүгд өөр өөр юм байгаа юм. Дажгүй нөө, дажгүй. За. Болж байна болж. Өнөөдрийн нэвтрүүлэгт ерөөсөө холбогдож үзээгүй. Тэгээд Оо за. гэнэт харин сая авцаа асаасан чи хоёрын лай явж байна. За. Ямар сони. Тэр чи хаасаагүй л ингэ байж идэв ч live даа. Тэгээд түргэлгээ барлуулж санаатай сууж. Өөрөөр чи хэлүүлчих санаатай хүлээгээл байж байгаа шүү дээ. Харин тийм байна. За халагдсан баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. Өөрөө өөрийгөө шолоол тэг татаж унаад ах. Өөрөө ширмэн нэг хөөх юм бэ. За дараагийн сонсогч байна уу? Байна уу? Сонсож байгаа радиогоо унтраагаарай. За. Шон уу? Болжмор. Шон байна. Аа. За Шон наамын багт орсон. Түргээн эллэг хэлнэ. За. Толгойд байдаг чамархай, дотор байдаг чацархай, гүзээнд байдаг хужирхай, гүрээнд байдаг булчирхай, өвчүүнд байдаг аюулхай, өөхөнд байдаг уйланхай, унхайж байдаг ухархай, угалзаж байдаг тууранхай гэнэ. За хай. За тал хүртэл нь хэлчихвэл бол тэгээ болчих واخ өө бараг. Заавал бүтэн хэлэх гээд яах вэ? Дөрвөн мөрийг нь хусчих таван мөрийг за таван мөрийг нь хэлчихье тэгвэл. Толгойд байдаг чамархай, дотор байдаг чацархай, Аюулхай хүртэл уншиж. Байдаг. Дотор байдаг чацархай, Чацархай, гүзээнд байдаг хужирхай, гүзээнд байдаг хужирхай, гүрээнд байдаг булчирхай, гүрээнд байдаг булчирхай, өвчүүнд байдаг аюулхай. Өвчүүнд байдаг аюулхай. Хөө хэдэн ч аюулхай. Толгоонд байдаг юм үү? Хайштай дандаа. Тий хайнууд. Толгойд байдаг чамархай шүү. За бэлэн. За эхэлье. Толгойд байдаг чамархай, гүзээнд байдаг хужир, Өө зөв зөв. Яг энэ тэнд нийлж. За. Дотор байдаг хужирхай юу? Чацархай. Тэр нь чацархай. А чацархай. Тийм тийм. Одоо гүзээ. Гүзээнд байдаг хужирхай, гүрээнд байдаг булчирхай, өвчүүнд байдаг аюул. А өвчүүнд байдаг аюулхай. Өө зөв. За одоо энийг л тэгээ дахиад давтаад хэлтэн дээ. Өө мартчихлаа эхнийх нь. Толгойд байдаг чамархай, дотор байдаг чацархай, гүзээнд байдаг булчирхай, хужирхай, гүзээнд байдаг хужирхай, гүрээнд байдаг булчирхай, өвчүүнд байдаг аюулхай. Аюулхай. Оо яг үнэ. За ер нь бол 8 хай юм байгаа юм. Харин тийм байна үү, тогтоохгүй юм байна. Уг нь нөгөө хайнуудын нуур нь санадаг юм. Гэхдээ яг ингээд унших гэхээр тогтоохгүй байна. Толгойд байдаг чамархай, дотор байдаг чацархай, гүзээнд байдаг хужирхай, гүрээнд байдаг булчирхай, өвчүүнд байдаг аюул. Аюулхай. Өөр чи юу вэ? Өөхөнд байдаг уйланхай гэдэг юм л. Өөхөнд байдаг уйланхай. Толгойд байдаг чамархай, дотор байдаг чацархай, гүзээнд байдаг булчирхай, гүрээнд байдаг хужирхай, өвчүүнд байдаг аюулхай, дотор өөхөнд байдаг уйланхай. Уйланхай. За дажгүй нөө дажгүй наа. За баярлалаа. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За оройг сайхан өнгөрүүлээрэй. Ойрд холбогдож чадсангүй. За баярлалаа. Тэглээ. Найзууд нь амжилт хүсье. За баярлалаа. За бидний хайнууд. Энэ түрүүний тэр хоёулангийн түнхэл хүнхэл дээр тамир тасарчлаа тий. Харин бүр ингээд ямар за яг нь хэлээ да тий. Тамирг болчлоо шүү. Толгойд байдаг чамархай, дотор байдаг чацархай, гүзээнд байдаг хужирхай, гүрээнд байдаг булчирхай, өвчүүнд байдаг аюулхай, өөхөнд байдаг уйланхай, унхайж байдаг ухархай, угалзаж байдаг туранхай. Ее. Ингээд дуусаад байгаа шүү дээ. За ингээд нэвтрүүлгээ өндөрлөө. Хялааж унах. За өнөөдөр холбогдсон хамт байсан бүх сонсогчдод баярлалаа. Студид хөтлөгч Чанцан Амын найруулагчаар Ундрах нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Фоли Форте 800 хоолын хүчил, мөн сурагч бүр технологи хос хэлэх хүмүүжил Индра кибер сургууль байлаа. Үргэлжлүүлэн шар шүүр нэвтрүүлгийнхээ шинэхэн дугаарыг хүлээн сонсоорой. Түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.